За мэдээллийн хөтөлбөр зочны цаг болонгаар үргэлжлэн хурж байгаа үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Хоггүй Монгол төрийн бас байгууллагын санаачлагч Бүжиглам оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед таныг Гялгар уутгүй Монгол хөдөлгөөнийг бас тэргүүлээд нэлээ явж байгаа гэсэн иймэрхүү мэдээллүүд байгаа. Ер нь үеийн үед нийслэл хотын удирдлагууд Улаанбаатар хотыг метрополис хот болгоно, ад жаргалтай хот болгоно гэд маш их зүйл амлаж гарч ирдэг. Мөрийн хөтөлбөрт нь харахаар дахин төлөвлөлт утаа яг энэ хогны асуудал бас нэлээд тусгагддаг. Гэхдээ ажил хэрэг болох явдал бас жоох удаашралтай байна уу гэдгийг бас иргэд бас нэлээд шүүмжилж хэлдэг штэ. Тэгэхээр ер нь бол энэ Улаанбаатар хотын хогны асуудал дээр бас анхаарлаа хандуулад явж байна. Яг энэ Гялгар уут гэдэг зүйл маань байгаль экологт хэр хохиролтой юм, бас цаашлаад хүний биед бас хохиролтой гэдгийг нь бас эрх бүхий одоо эрдэмтэн судлаачд бас хэлээд явууллаа шүү дээ. За нэг үе бодвол энэ хогны асуудал дээр төр засгаас анхаарч эхэлж байгаа гэж би бол харж байгаа. Яагаад тэгэхээр яг одоо Улаанбаатар хотын нийслэлийн захирагчийн ажлын албан маань Монголын хог аялагийг дахин боловсруулах үндэсний холбоотой хамтраад экопарк төслийг эхлүүлж байна. Энэ экопарк төслийн ажил өнгөрсөн жилүүдэд дандаа цаасан дээр явж байсан бол одоо болвол яг ажил хэрэг болох гээд Нарангийн Ингэр цагаан даваа дээр тодорхой хэмжээний газар нь олгогдоод явж байгаа юм лээ. Энэ хавраас эхлээд яг ажил барилгын ажил эхэлнэ. За 7 сарын үед болвол эхний одоо хог дахин боловсруулах одоо үйлдвэр нь ашиглалтанд орно гэж байгаа. Тэгэхээр яг эдний хийж байгаа энэ ажлыг харахад бол хот маань удирдлагууд нь ямар ч байсан энэ хогондоо бол анхаарал хандуулад бодит ажил хийгээд явж байгаа юм байна гэж би бол харж байгаа. Яг нэгэнт ингээд ажил эхэлж байгаа тохиолдолд ард иргэд хамгийн гол нь олон нийт өөрсдийнхөө хандлагыг өөрчлөх хэрэгтэй байгаа байхгүй. Ягаад тэгэхээр бид нар чинь одоо яг энэ газарт өчнөө 100 жил ингээд амьдарчихсан амьдрах одоо цаг хугацаа тутамдаа л алхам тутамдаа л хог хайжсэн. Энэ хог маань өнгөрсөн жилүүдэд бол яг үнэндээ газарт оролцуулагдчихсан. Тэгэхээр бид одоо нэг үе байна л да. Аав ээжнэрийн үед бол хогондоо арай гамтай ханддаг байсан байх. Тэрнээс хойш нийгэм шилжээд одоо бидний үе бол хогоо дэндүү хамаагүй хайдаг болцсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол хүмүүс биднээс өөрсдийн хандлагаас шалтгаалж байгаа гэж би үзэж байгаа. Тийм учраас нэгэнд төр засгаас тодорхой хэмжээний ажил хийгээд эхэлж байгаа юм чинь ард бол иргэд бид нар өөрсдөө хандлагаа өөрчлөх ёстой. Нэгдүгээрт за тэрэн дээр хамгийн нэгдүгээрт ялангуяа одоо хогоо ангилж алгах шаардлагатай гэдэг энийг хэлэх ёстой тий. За би бол яг үнэн дээр Гялгар уутгүй Монгол гэдэг хөдөлгөөнийг захимд өрнүүлсэн. Яагаад тэгэхээр манай ер нь бол дэлхийн чиг хандлага бол Гялгар уутнаас татгалзаа л гэсэн юм уриалгатай байгаа. Яагаад тэгэхээр Гялгар уутыг полиэтилен гэдэг химийн бодисоор хийдэг. Тийм учраас сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд олон улсын хэмжээнд ерөөсөө энэ Гялгар уутнаас татгалзъя, хуванцраас татгалзъя. Яагаад гэвэл энэ бүтээгдэхүүн чинь ерөөсөө одоо дахин боловсруулагдахгүй бол газрын хөрсөнд шингэдэггүй. За хамгийн амар нь бол одоо 500-аас дээш жил газрын хөрсөнд байдаг. За энэ хугацаанд Гялгар уут бол маш жижиг хэсгүүдэд хуваагдаад тухайн хөрсөндөө шүлтлэг орчин үүсгдэг гэж байна. Шүлтлэг орчин гэхэр чинь хөрсийг түлдэг байх нь, өвчүүлдэг байх нь тий. За мэдээж доошогоо шингээд газрын хөрсөнд усанд шингэнэ. За шатаасан тохиолдолд бол автомашины дугуйг шатааснаас илүү хэмжээний хорт бодисыг ялгаруулдаг хамгийн нэгдүгээрт хар тугалаг гэж байна. Хар тугалаг бол хүний цусан дагаараар дамжаад ороод одоо хуримтлагдсан тохиолдолд оюун санаа сэтгцэд нөлөөлдөг маш их ууртай, догшин, сэтгэл зүйн хувьд тогтворгүй ийм болдог гэж энийг бол олон улсын судлаачид судалсан байгаа. Тийм учраас нэгэнт энэ Гялгар уутны одоо байгаль орчин нөлөөлж байгаа нөлөөнч төр хүмүүс бидний эрүүл мэндэд нөлөөлж байгаа нөлөөнч төр ийм байхад яагаад монголчууд бүр дэлхийн жишгийг дагаад Гялгар уутнаас татгалзаж болохгүй юм бэ? Бид нар ч гэсэн бүгдийг нь дахин боловсруулж чадахгүй шүү дээ. Тийм болохоор одоо хүн болгон хариуцлагатай хандъя энэ Гялгар уутнаас татгалзаа л гэдэг уриалгыг анх гаргаад одоо нэг 4 сар гарсан болж байна уу да? Овоо явж байна. Тийм. Хөдөө орон нутгуудаас бас олон хүмүүс дэмжиж хандж байгаа гэсэн үү? Тийм. Хөдөө орон нутгаас Эрдэнэ татаас холбогдсон Өмнө Говьоос
За бор өндрөөс дорн таймгаас шиг санагдаж байна. Бас холбогдсон. Тэгээд одоо яг энэ Гялгар утга Монгол гэдэг миний энэ лого шүү дээ. Манай энэ логог хамгийн гол нь нэг л ийм логотой хамтдаа явцгаая. Тэгэхгүй бол нэг зүйлийн төлөө явж иж одоо жижиг ийм логотой байгаад явах вэ? Хамтдаа нэг зүйлийн төлөө явъя. Яаж энийг хэрэгжүүлэх вэ гэд бид нар ярилцж байна. Тэгээ хөдөө орон нутгийн залуучууд маань мундаг болчихжээ. Өмнө говьд бол хэдэн залуучууд нэгдээд за би төрөмс байгууллагын нэрийг бас мартчихжээ. Ямар ч байсан хогоо ангилж ялгая гэдэг уриалгыг ард иргэдтэй гаргаад яг тэр хог ангилж ялгадаг нөгөө одоо тусдаа хогийн савнуудыг гаргаад явж байгаа юм лээ. Улаанбаатар хот жилдээ 1 сая тонн хог ялгаруулдаг. Тэрнээс нь энэ Гялгар уутны хог чинь 100-аас 150 мянган тонн гэсэн үү? Энэ ингэдэм байлээ. Манай нийслэлчүүд жилдээ 350 тонн орчим Гялгаруутыг хайдаг. Эннээс болвол 105 орчмын дахин боловсруулж байна бид нар. Энийг болвол сан аргу гэдэг компани бол толгойлж явдаг гэж би ойлгож байгаа. Яг тэгвэл яг энэ чиглэлээр сүүлийн нэлээд олон жил яг энэ дагнж ажиллаж байна. Тэд нар болохоор яадаг вэ гэвэл их ихтэй нүг үйлдвэрүүдтэй гэрээ ичдэг. Гомингийн ч юм уу эсвэл те одоо талхны ч юм уу за чихэр боовны ч юм уу энэ үйлдвэрүүдтэй гэрээгээд мэдээж тэр үйлдвэрүүдээс чинь Гялгаруутны хог гарна штэ. Тэр хогдыг нь бүгднийг цуглуулж аваад тэгээд дахин боловсруулдаг юм байлээ. Тэгэхээр Гялгаруут чинь жим багтай учраас нүуник хүмүүс тушаах нь баг байдаг. Хор өнөөл ихтэй мөртлөө тийм байхгүй. Тэгэхээр яг үйлдвэрүүдтэй гэрээ ичгээр арай хялбар болчихж байгаа. Тэгээд 350-аас 150 дахин боловсруулагдаж ирэхээр 200 байна те. 200 тонн Гялгаруут нь бол одоо дахин боловсруулахдаггүй шууд хөрсөнд шингэж гин гэсэн үг л те. Байгаль таягдж гин. Тэгэхээр тэр бол их ихтэй ахуйн хэрэглээс гарсан буюу миний Гялгаруут, миний хайсан Гялгаруут, таны хайсан Гялгаруут байх магадaltaй байгаа. Тэгэхээр ерөөсөө хаана л хариуцлагатай байх хэрэгтэй. Би ингэж бодоод байгаа. Монгол хүний дундаж насал 65 штэ. Тэгсэн энэ Гялгаруут чинь хөрсөнд шингэхдээ зарим тохиолдолд 500-аас дээш жил гэж байгаа байхгүй. Тэгэхээр миний хайсан нэг Гялгаруут маань миний хүүхдийг, миний ачтыг за тэрнээс дээшээ би бодоод утсан бараг 8 9 дэх үеийг минь хордуулах тийм хэмжээний хорыг би хайчаад өгч байгаа байхгүй. Ийм богинохон хугацаанд амьдрах үежиж хэдэн үеэ хордуулах Гялгаруут хаяад яах юм бэ те? Тэгэж бодоод байгаа. За нэгдүгээрт, хоёрдугаарт бол одоо ингээл бид нар гэрээ сайхан цэвэрлээл хогоо гаргаал хайцдаг те. Герман сайхан болдог. Тэгэл хүн болгон сайхан нүрээ будаад ч юм уу одоо эрүүл байна гэл эрүүл хоол идэл за тэгэл одоо нөгөө дасгал сургууль тэгэл энэ хүүхдүүдтэй наанд жил чихэр өгөхгүй харшил өгөөд ийн гэдэг үгүй эн чинь зөвхөн хоол унднаас болоод байгаа юм биш байхгүй юу? Орчны бохирдол гэдэг чинь зөвхөн утаа биш хөрс ус агаар тэр чигтээ хөрсний бохирдол манад амар их байна. Хөрсний бохирдол юунаас болж байгаа гэвэл бид нар хичнээн 100 жил энэ газар нутагта хогоо үнэхээр замбраагүй хайсантай шууд холбоотой. Тэгэхээр бид нар гараал нэг хөрсөн дээр гიშгэн, гараал нэг хөрснөөс уснаас уун, гараал нэг агаараар амьсгалах юм чинь хичнээн өөрийгөө тордоод үр хүүхдээ сайхан эрүүл байлгая гэд одоо амин дэм өгөөд яах юм тийм үстэй. Тэгэхээр орчноо эрүүл байлгах шаардлагатай байгаа байхгүй. Иргэд хамгийн гол нь хогоо тийм ээ одоо хуванцар сав гэдэг юм уу, Гялгаруут гэдэг юм уу, эдгээрийг ангилаад бас хайдаг болох тийм санал санаачлаг уриалгыг бас гаргаад явж байгаа гэсэн шүү дээ. Тийм, иргэдээс гадна би бол иргэд жоохон хойрог байна л гэж хэлэх гээд энэ тал дээр яг хуу захирагчийн ажлын алба энэ Монголын хог хоёрыг дахин боловсруулах холбооноос ажлууд хийх гээл мэдээж алдаатай оноотой л энэ туршлага бас байхгүй юм чинь бид нарт алдаатай оноолоо. Тэгээд би тэр хангул дүүргийн 1 2 3 дахь хорон дээрээс нөлөөд оноос өмнө туршсан. Тэгээд тэрэн дээр очиод бид нэг айл өрхүүдийнх нь хүмүүсээс одоо асуулаа л та. Энд ингээд та нарт англи ялгаа тавиач тогийн сав тавьсан юм штэ. Яагаад ангилж чадахгүй байгаа юм бэ гэсэн чинь ихэнх нь ёстой зөв санаачлаг гэж хүлээж авч байгаа мөртлөө ерөөсөө тэрийг одоо дагаж мөрцсөн ховор. Яагаад тэгэхээр нэгэнд бидний одоо ялгаад хайсан хогийг нөгөө хог тудаг хүмүүс чинь сандаачаал нийлүүлээ ачих юм байна шүү дээ. Нэгдүгээр тэгж хэлж байгаа. Хоёрдугаар бид нар ингээд сайхан ялгаал хийж идэг тэтэлтэй нөгөө тээврийн компаниуд чинь бүгднийг холиол аваа явчихж шүү дээ. Тэгэхээр бид нар яах юм? Ямар ч хэрэггүй гэл. Тийм л юм яриад байгаа байхгүй. Үгүй. Би ерөөсөө тэгж бодохгүй байгаа. Бид нар юу гэж бодож байгаа вэ гэвэл өнөөдөр та хог ялах гал хичээгээл заяа.
та хог ялгана, би хог ялгана. Тэгэнгүүт танаа хүүхдүүд ч харах байхгүй юу. Тэгээд танаа хүүхдүүд гэдэг чинь хинбэ? Манай Монгол улсын ирээдүй байхгүй юу. Хүний амьдралыг одоо чиг хандлага одоо бүр тогтсон хөвшлийг бол хоп гэл нэг өдрийн дотор өөрчлөхгүй штэ. Та хичээгээл хогоо ангилж ялах ёстой шүү гэл дотроо хичээгээл үр хүүхэдтэй үйлдэлээрээ харуулаад ах юм бол хүүхдүүд чинь сурна. Хүүхдүүд чинь сураад хөвшнө. Хөвснээрээ яг 20-30 жилийн дараа Монгол улс 100% хогоо ангилж ялгадаг тийм ус болно. Тэгжиж бид нар цэвэр орчинтой эрүүл тийм л болох юм байна. Тэгэхээр битээ тэгж бодоорой л гэж хэлэх гээд байна. Одоо энэ томоохон супермаркет дэлгүүрүүдтэй уулзаж ярилцж үзсэн бол одоо энэ миний дэлгүүрч гэдэг юм уу өөр том супермаркетууд бүгдээрээ өөрсдийн гэсэн нэм нэрийн уутнуудыг гаргаж өгдөг. Худалдаа авагчдад бүгдэнд нь одоо яг тэр уутанда барааг нь хийгээд ингээд явуулдаг. Тэгээ эргээд одоо тэр уутыг нь эргээд ашиглахдаа уцаад яг нөгөө хогоо уутандаа игээл ууттай чигээр нь хогоо гаргаад хайж шин л. Энэ томоохон супермаркет ч гэдэг юм уу энэ уутыг маш ихээр оруулж ирж үйлдвэрлээд ингэж иргэд рүү нийлүүлээд байгаа энэ байгууллагуудаас уулзсан болов. Энэ одоо бид нар төсөл биччихэл байна. Төсөл судалгааны хэмжээнд нэгэнт энэ томоохон супермаркетууд маань тодорхой хэмжээнд нийгэмдээ бас хариуцлага хүлээх ёстой. Нийгмийн хариуцлага гэж байх ёстой учраас нэг өдрийн дотор л одоо бүх гялгаруудаа болж гэдэг юм уу те хин нэгний бизнес шууд халдах ямар ч эрх байхгүй. Тэр чинь худалдаж авах зайлшгүй шаардлагатай иргэдэн байна. Тэгээ иргэд байгаа учраас нийлүүлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр нийгмийн хариуцлагын хүлээх хүрээнд тодорхой хэмжээний даавуу уутнуудыг зайлшгүй байлгаач. Нэгдүгээрт, хоёрдугаарт цаасан уутыг байлгах боломж байна уу гэдгээ судалж байна. Тэгэхээр цаасан уутыг хамгийн гол нь яг манайхан өөрсдөө дотооддоо цаас үйлдвэрлэдэггүй учраас яг нэг анхан шатууд хүнсэнд хэрэглэгдэх цаас гэсэн үг шүү дээ. Үйлдвэрлэдэггүй бүх цаасаа урдаас авч байгаа учраас үнэтэй тусч илээ. Үнэтэй. Тэгэхээр ч н одоо нэг алим авахын тулд нэг одоо юу авахын тулд тийм 2000-аар цаасууд авах иргэн олдохгүй тий. Тэгэхээр энийг бид нар судалж байгаа. Хаанаа л одоо хариуцлагатай л байх хэрэгтэй. Тэгээд гарц бас хайгаал байна. Нэгдүгээрт энийг болвол манай төрийн бас байгууллагын өөрсдөө яаж гялгар утнаас татгалзаж болох вэ гэж бүхэл нөө талын судалгаа хийгээд байгаа шүү дээ. Тэгээд дэлгүүрт ороод бид нар яадаг вэ гэвэл хамгийн гол нэг ногоо жимсээ нэг гялгар утанд хийж гараад байдаг шүү дээ. Тэр бол нэг удаагийн хэрэглээ байхгүй. Тэрийг олон улсын судалгаанд бүр 12 минут хүн хэрэглэдэг гэж үздэг. Хогооч хийдэггүй. Зүгээр дэлгүүрээс ногоогоо авч гараад авчаа хийдэг байхгүй. Тэгэхээр ядаж хүмүүс нэг ийм утад олчвол тий. Энэ ут бол би яг намар өөртөө шинээр авсан байхгүй. Тэгээд энэндээ альмаа хийчин, жимсээ хийчин, машинда нэгийг тавьчихдаг, гэрт нийлээд байгаа. Тэгэл ингээд барай авчихлаар амар юм чинь. Тэгээ би хамгийн гол нь хүн өөртөө нэг сэтгэл хангалуун байх тий. Би байгальдаа ээлтэй амьдарч ийн гэж бодох, хин нэгэнд би хор учруулахгүй байна гэж бодох чинь хамгийн сайхан нь сэтгэлийн амар амгалан байдаг байх гэж би боддог. Тийм учраас одоо ингээд ийм уутанд дэлгүүрээс бараагаа хийгээд аваад байгаа шүү дээ. Тэнгүүт өөрт амар бахархах сэтгэл төр нэгдүгээрт, хоёрдугаарт бусад хүмүүс энийг хараад анзаардаг байхгүй юу? Анзаараад хөөх ямар сони ингээд хараад идэг. Тэгэхээр тэр хүмүүс өнөөдөр энийг хараад хөөх сонин гэж харж ивэл маргааш 2-3 хүн ийм тортой байвал өөрөө ч гэсэн ийм тортой болох юмсан гэж бодно. Би биендээ нөлөөлнө гэдэг чинь энэ байхгүй юу? За бас ийм тор байгаа. Энэ бол яг гялгар утгүй Монгол гэд энэ торыг бас л бусдад нөлөөлөх гэж л хийсэн бид нар. Ямар нэг эдийн засгийн сонирхол бол байхгүй. За тэгээд энийг сая цагаан сараар хамгийн гол нь одоо ямар зорилгоор хийсэн бэ гэвэл цагаан сараар бид нар чинь бие биендээ бэлэг өгдөг штэ. Бэлэг өгөхдөө зүгээр нэг чихэр баа өгөхгүй. Нэгэнт одоо ах トゥ утэйгээ золгох гээд гэр бүлэрээ золгох гээд явж идэг. Тэгээ гэр бүлэрээ золгож ирээд тор дүрэн бэлэг авдаг. Тэр торн бэлэг нь нөгөө гялгар торнд хийгддэг тий. Тэгэхээр хүмүүсээ ийм тор бэлгэнд өгөөч. Тэгхийн болвол те байгальтай ээлтэй дээрэс нь олон хэрэглэгдэх байхгүй юу? Тий. Тэгээд ийм гялгар юу яасан бас тор хийсэн байгаа. За ярилцлагын төгсгөл бас нэг зүйл асуучих гэж бодоод энэ таныг одоо сэтгүүлчээр чинь бас олон хүмүүс нэлээд мэдэх байх уу. Тэгээд яг сэтгүүлчээс одоо өөр мэрэгчлэр ч юм уу өөр салбар руу ороод яг энэ төрлийн бас байгууллага
хөдөлгөөн санаачлаад яг энэ уутны асуудал яагаад анхаарлаа хандуулаад явж байгаа юм бол гэдгийг бас сонирхож байгаа иргэд бас байж магадгүй шүү дээ. За баярлалаа. За нэгдүгээрт би хардаа энэ хүмүүс нэг шийдэл асуугаад байдаг. Нэгэнт бид нар гялгарууд хэрглэж байгаа юм чи яаж хаях вэ гэд. Тэгэхээр би бас үзүүлэх гээд аваад ирсэн байхгүй юу? Энэ ингээд дандаа гялгарууд шүү. Би нөгөө хүмүүст үзүүлэх гээд энэ дотор ингээ бүх төрлийн гялгаруудад байгаа. Айл олгон л нөгөө талах, гурлан бов одоо юу гэдэг энэ чинь бүгд гялгарууд байгаа. Энэ гялгарууднуудаа бидгийн бусад тогтоогоо холиорой. Бусад тогтоогоо холихгүй бүгднгийн нэг хогийн савнд хийгээд хадгалж байгаа гэсэн үг шүү дээ. Хийгээд амын сайн байгаад хайчих. Тэгэх юм бол нарангийн ингээд тэр цагаан даваа энтерт одоо яг нөгөө сан оргийнхын чинь тийшээ очиж байгаа бүх хогийн нөгөө машинд хүрч ажилладаг байхгүй. Тэр хогийн машинд очиод тэнцээ хүмүүс түүжидэг та нар мэдэн дээ тий. Тэр хүмүүс энэ гялгууруудыг онгойлгож үзээд энэ дан гялгуурууд байна гэд хажууд нь үйлдвэрийн нөгөө түүхий хүлээж авах цэг байдгийг тийшээ тушаачна. Тийм учраас хэрвээ ингэж хайчих юм бол таны хайсан гялгарууд чинь дахин боловсруулах үйл явцад орох магадлал нэг шат ахээ шүү гэж хэлэх гээд байна. Энэ бол нэг шийдэл. За хоёрдугаар яг өөрөө чи асуултан дээр бол сэтгүүлчд гэдэг бол одоо нийгмийнхаа сайн сайхан бүх зүйлийг яг өөрийнхөө нүдээр хардаад эргээ дүгнэлт хийгээд тэгээд би аль чиглэл рүү нь явбал ч юм уу те юун дээр би өөрийнхөө энэ олж авсан туршлагаа ашиглаж болох вэ гэдэг одоо боломж ихтэй ийм мэрэгжил гэж би хардаг. Тийм учраас би одоо энэ ажлыг төрийн бас байгууллага байгуулад гялгаруутнаас татгалзаа гэд энэ ажлыг хийгээд явахдаа мэдээж мэрэгжлийн хүмүүсээс хамгийн гол нь одоо олон нийтэд анхааруулах гэдэг юм уу да тий ярилцлагууд авч байгаа. За гялгаруут бол маш хор хөнөөлтэй ч гэдэг юм уу байгальд ингэж нөлөөлдөг. Эсвэл бидний хэрглэж байгаа гялгаруут нь энэ хэсгийг хүнсэнд хэрглэж болдог, энийг хэрглэж болохгүй гэдэг ч юм уу мэрэгжлийн хүмүүсээс ярьцлага аваад тэгээд одоо сошиал дээр тавина штэ тий. Тэгэхээр хүмүүсийн хандлт маш бага. Сэтгүүлч хүн би өөрөө гарч ирээд ярих юм бол хандлт өндөр байдаг байхгүй юу? Би тэгэхээр энийг юу гэж харсан бэ гэвэл бид нар нөгөө нэг өнгөрсөн жилүүдэд би тийм удаан хугацаанд сэтгүүлчээр ажиллаагүй л дээ. Гэхдээ тодорхой хугацаанд ажилласан болохоор надад туршлага байдаг юм шиг байна. Альва зүйлийг ойлгоод эргээд хүмүүст ойлгосноо хүргэхэд жоохон ч гэсэн туршлага байдаг юм болов. Тийм болохоор би одоо тэр мэрэгжлийн хүнээс авсан ойлгосноо би гараад ярихлаар хүмүүс огт өөрөөр хүлээж авдаг. Хандлага нь ядаж үздэг байхгүй юу. Хэрвээ тэгээд тэр бичсэн контентийг маань хийсэн зүйлийг маань хүмүүс үзэж байна л гэдэг чинь мэдээлэл очиж байна л гэсэн үг. Тэгэхээр л би энэ тал дээр ямар ч байсан сэтгүүлчдэд давуу юм байт юм байна. Нийгмээ бид нар дандаа муу мухай бүхнийг нь ирж хайгаал те бүр нэг болж бүтэхгүй бүхнийг нь бүр ингээ хачирлж байгаа л мэдээлдэг зарим сэтгүүлчд байна да. Ингэхээсээ илүү сайн сайхан юмд уриалах юм бол биднэрт илүү боломж байд юм байлаа шүү гэж би бас хэлэх гээд байгаа. За баярлалаа. Одоо тэрийн ярилцах цаг энэ түрээд өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээж авч бас сонирхолтой яриа өрнүүлсэн танд баярлалаа. Бас цаашдын ажил үйлстэй өндөр амжилт хүсье. За мэдээллийн хөтөлбөр зочны цагаар хүрлээ. Үргэлжлүүлэн хөтөлбөртөө хамт угаарай.